Part 2-д тавтай мөрөөл. За энэ жилийн Vivid маш их онцлогтой болж ин өргөн цараг хүрээг хамарсан. За дээрэс нь үнгүй ингээд гэрлэн шоу гэсэн боловч эхний 10 хоногийн байдлаар аль хэдийн 270 сая долларын ашиг олсон. За дээрэс нь өмнөх жилүүдийг бодвол энэ жилийнх маш их хүн ирсэн буюу 3.5 сая илүү хүн одоо ирсэн байна гэсэн тооцоолол аль хэдийн орсон байна. За тэгээ би энэ бичлэгээр болохоор Vivid Sydney-ийн ерөнхийдөө үйл ажиллагааны гол онцлог ямар утга санааг агуулж байгаа вэ гэдэг одоо тайлбарлагчаас хэлсэн орчуулгыг ингээд хийгээд явъя гэж бодлоо. За баруун өрөө хэсгийн эхний хэсгээр ингээд яваад үзэх юм бол оройн хоолны крус аяллууд бол ингээд гарсан байгаа. За тэгээ цаашаага Crown Sydney рүү ингээд дөхөод явх юм бол хамгийн их Chair Wave гэж зогсоолоога. За Нидерландын уран бүтээлч бол энэ хөө сагнаа бид нэр эргэн тойрны хүмүүстэй гэж зэрэгцэн танихгүй хүмүүс ингээд зэрэгцэн суудаг. Тэгээд энэ анх сандлыг анх ингээд хөдлөхгүй байхаар бол зохион бүтээсэн байсан. Гэтэ энэ сандал маань ингээд хөдлснөрөө бид нэр ингээд амьд одоо ертөнцид одоо хоорондоо танихгүй хүмүүс хоорондоо ярих тийм одоо нөхцөл тий вайб бүрдэж байна гэсэн утга санааг буюу хүн хоорондын харилцаа бол ингээд давтуудшгүй яг энэ вейб буюу урсны төсөлгөн шиг ингээд тасралтгүй үргэлжлэдэг юма гэсэн утга санааг энэ илэрхийлээд энэ сандлыг бол гаргасан гэж тайлбарласан. За цаашаага ингээд light одоо vivid walk гэсэн энэхүү дэлгэцийн хараад ингээд цаашаага ингээд алхах юм бол бүх ингээд хэдэн километрийн замд ингээд зогсоолууд манд байгаа. А дээрэс нь хаана ингээд нийтийн одоо бизнес газар гэдэг ч юм уу тийм бүх зүйлүүд ингээд тодорхой харагдаж байгаа нь маш гоё санагдсан. За тэгээд хоёр дахь зогсоол маань болохоор энэ магнит гэсэн энэ зогсоол байгаа. Энэ маань юу харуулж байгаа вэ гэхээр дэлхийн таталцах хүч буюу цөмийг бол харуулж байгаа. Хүн бол ингээд дэлхийгээс ингээд тасралтгүй ингээд холбоотой буюу цөмийн магнит ч ингээд татагддаг юм а гэсэн тийм соронзон орон одоо бий болох орчин бүрдүүлэх юм нэг гоё бүтээл байсан. За энэ болохоор Спайны уран бүтээлчийн бүтээл юм байна. Олон хүн ингээ олгсон газар болохоор хамгаалалт ажилтан болон мэдээлэл ажилтангууд энд тэнд ингээ явж байгаа. Дээрээс ингээ зүг чиг заасан ингээ хашлаг ингээ тавьж өгөөд зүв зохион байгуулалтанд оруулж байгаа нь болохоор энэ жилийн Vivid юм басан маш гоё тийм онцлог бол энэ хөө бичлэгээс бол харагдаж байна. За 3 дахь зөвсөл маань болохоор Австрали уран бүтээлчийн бүтээл болох юм ла байгаа. За энэ ла маань юуг харуулж байгаа гэхээр итгэл найдварыг бол харуулж байгаа. Хүн болгонд өөрийн гэсэн жижигхэн итгэл найдвар байх юм бол бид нар харанхууд олоолаа нэгдснээр ингээд гэрлийг бол бий болгоно гэсэн хэзээж бид итгэлээ алдаарай гэсэн иймэрхүү санааг илэрхийлсэн уран бүтээлтер бид нар одоо явж байна. За дэшигээ Барангуру резервер дэшөө ингээ өгсгөрөө. За энэ жилийн Vivid-ийн сар бүтээлүүдийн нэг бол Австрал уран бүтээлчдүүдийн нэгдэл санаатайгаар шувуу үүр гэсэн одоо энэ бүтээл байгаа. Энэ алхаа бүтээл хоороо зураглал, за тэгээд энэ өнгө дизайн, дуу одоо хөгжим нийтээ 5 одоо австралчуудын баг бүрдснээрээ энэ одоо үзүүрийг бий болсон. Тэр 3 тийм нэ лед гэрэл байгаа. За энэ үзүүрээр юу харуулж байгаа гэхээр амьд байгаль, за тэгээд агаар, ус, ан антон, за жигүүртний бүх тийм нарийн одоо усны тусал бүрээр ингээд харуулсан тийм нарийн детальчтай юм лед дэлгэцний нь гайхамшигт харуулсан. За энэ дотор орох юм бол яа тэр чигээр яг бүр айн модонд байгаа юм шиг мэдрэмж төрдөг. За энэ гарч байгаа шоу бол Лорелик гэдэг австралийн одоо юу шоу байгаа. Одоо бэлэг тэмдэг австралид амьдардаг юм тустай юм шоу бол байгаа. За 4 дахь зөвсөл маань болохоор Испани уран бүтээлч мод гэсэн уран бүтээл хийсэн. За энэ маань болохоор гэрлэг шууд мод руу тусгаад энэ модыг амьд юм шиг хөдөлгөөд янз бүрийн хэлбэр дүрс гаргаж ирсэн. За уран бүтээлийн санаа нь болохоор энэ бичлэгдэр харагдж байгаа энэ дүрс болгоны цаана математик атиг нь
код байгаа. За энэ хөг нарийн кодууд маань би болсноорын клиентэнд амьд биш болоход амьд юм шиг юм хүчтэй одоо шинэ одоо 900 бид нар ирж байна гэсэн санааг ол харуулсан юм уран бүтээл байгаа. За reserve буюу баруун гүргийн жижигхэн толготоос ингээд доошоо уруудаад дараагийн хэсэг маань болохоор portal гэсэн ал хэсэг байгаа. Энэ маань болохоор өөрө хөрөг зураг гэсэн. Хөрөг зураг ганцхан хүн багтдаг бол энэ хөрөг зураг нь одоо байгаль тэр чигтээ ингээд орж ийна гэсэн санаа харуулж байгаа. За холоосрах юм бол энэ маань цааш цаатлын одоо тий мод далай тий барилга байгуулалт бүгд харагдаж байгаа. 15 метрийн өндөртэй Английн уран бүтээлчийн уран бүтээлийг одоо ингээд бүгд харж байна. За нуура тойроо талхсаар байгаа тэгээ Walsh Bader орж ирж байна. За энэ Bader бол түүхэн үзрээс л эхэлж байгаа. За тэгээд энэ шиллэн хорон дотор гэрлэж байгаа хүмүүс бол ерөөдөө Сидней хотыг одоо бий болгосон хүмүүсийн түүхийг бол ингээ харуулж байна. Австрали уран бүтээлчийн санаа бол ер нь хүн төрөлхт ер нь түүхээ мартаж болохгүй. За бидний өвөөсөл хөгжөөл аль цэгээс аль цэг рүү явж байгаа гэсэн түүхэн замдлыг бид нар баян ингээд санах хэвээр үр хойшд үлдэх хэвээр гэсэн одоо тийм гоё утга агуулгамжтай бол бүтээл байгаа. За энэ бол унтаж буй гой бүсгүй гэсэн Estée Lauder компани бүтээл байгаа. За энэ бүтээлийн онцлог нь бол хүний хамгийн том эрхтэн бол арьс. Хүн унтаж байгаа ч гэсэндээ хүний эрхтэн буюу арьс бол байнга ингэж одоо амьд юм шиг ингээм амсгалтай байдаг. Тиймээс арьсаа хамгаалъя гэсэн Estée Lauder компани реклам бол явж байна. Замаатайгаад ингээ алхаад байх юм бол энэ тэмдэглэгээ бүр чиглүүлж байгаа энэ дээр таасан дээр харагдаж байгаа энэ тэмдэглэгээ байгаа. Энэ тэмдэг маань болохоор би нүг загас гэж утсан юм шуу байсан. Австрали уран бүтээлчийн бол санаа. Овг санаа нь болохоор австралийн өмнөх хэлсэн алдартай нүг Lorikeet шуу болон Kakadu шууны одоо бэлэг тэмдэг бол харуулсан гэж хэлжсэн. Энэ маань өөрөө юу харуулж байгаа вэ гэхээр бид нар ингээ шинэ 900 буюу техник төвшөндлийн 900 руу бол явж гин чиглүүлж байгаа энэ шуу бол өөрөө бид нар байнга шууш ингээд шин тохой мэдээллийг бид нарт байнга хүргэх болно гэсэн ийм санаатайгаар ин тэмдэглэгээ болгоно. Яг зам бүрд энэ шувууг ол ингээд чиглүүлэл харуул байрлуулсан байсан байлээ. Бараг 1 км тутамд ингээ нийтэн нойлын асуудлыг маш сайн ингээ шийдэж өгсөн байсан. За ойролцоо 3 км ингээ алхсаар хагаад Harbour Bridge буюу Opera House-ын бол ойролцоо ирсэн. За дараагийн үзэх хэсэг зүйл маань энэ маань болохоор connection буюу харилцаа холбоо гэсэн ол юм сэдвээр авсан Нидерландын уран бүтээлч байгаа. За уран бүтээлийн санаа болохоор маш том сонирхолтой. Одоо хүмүүс ингээд гар тавиад байгаа хэсэг бол хүмүүсийн юм өөрсдийнх нь пульсыг бол хэмжиж байгаа. Пульсын хэмжээний одоо цохилтын хэмжээгээр энэ одоо бүтээлээс
одоо дуу хөгжим гээ ялгарч гарч идэг. За ингээд дотор нь орох юм бол нөгөө хүмүүсийн пульсийн хэмжээс хамаарад хурдан ритмтэй одоо дуу болон маш удаан хэмнэлтэд дуу гэхвчл янз бүрийн дууны ингээд солонгорсон өнгөд л гарч ирнэ. За энэ маань өөрөө юу харуулж байгаа хэрэг даяарчлсан энэ хүн төрлөختөн өөрөө бид нэг л зүйлээр ингээд холбогдож одоо нэг л одоо орчинд бид нэг ингээд бие биенээ харилцаа холбоотой хаан ч гэсэн ингээд амьдрах юм а гэсэн ийм утас санаагаар агуулж гарч ирсэн юм бас уран бүтээл байсан. Опера хаусынхаа нөгөө эсрэг нуурын эргээ дагаад явсаар агаад клок тавр буюу цагаан байшин дээр л ирж байгаа. Цагаан байшин маань болохоор юу хэм ай нийтийг буюу хүн төрлөختөн хиймэл оюухан буюу ай одоо технологи руу ингээд шилжсэн байна. Бид нэр ингээд өшин 900 руу ингээд ирчлээ. Хиймэл оюуханы талаарх юм одоо дүрслэл харуулсан Австрали уран бүтээлчин санаа явагдаж байна. Рокс дээр болохоор энэ хоолны стейшнүүд бол гарсан байгаа. За хоёр төрлийн стейшн байгаа. За миний н орж байгаа хэсэг бол алкоголик төрлийн аятайга үзүүлээд ордог хэсэг. За ерхэ за халуун вайн, дарс, за жижиг коктейлүүд болон чиз болон Франц тийм фрапт болон хоолнууд бол нэлээх гарч байгаа. За Австралийн намрын халуун вайн гэх мэтлэн зүйлүүд бол харагдаж байна. Эхэнд хэлсэнчлэн 270 сая эхний хэлжний ашиг бол дээлгээс хэн хоолны стейшнэсгүүд бол авчирсан байгаа. За тэгээ ерөөхдөө Vivid мань 3 төрлийн хоолны стейшн байгаа. За нэгдүгээрт нь болохоор том том буудлуудтай хамтарсан тэгээ Vivid том курс багцуд бол гарсан. За тэрийг бол миний эхний бичлэгээр бол би хийсэн байгаа. За хоёр дахь хэсэг нь мань болохоор энэ food trail болон стейшнүүд. За 3 дахь хоолны хэсэг бол би дараагийн 3 дахь влог юм буюу fire kitchen-ээс бол дамжууллаа хүргэе. Вайн чесний хэсгээс ингээ гараад ирэх юм бол food station-уд болон hot dog, хөөсн чихэр, олон төрлийн шоколадууд амттангууд ингээд гадаа нь бол байгаа. Дараагийн төсөл маань болохоор Австрали уран бүтээлч Embers гэсэн бол уран бүтээл лог уран бүтээлийн гол онцл нь гэх юм бол хүн шашин шүтлэг өнг арс бүдүүн намхан турга хамаагүй бүгд энэ дүрсэнд багтснараа хүн гэдэг зүйл бол нэг л одоо бит юм а гэсэн санааг ол илэрхийлж гаргаж ирсэн. За Elgit компани бүтээл бол Galaxy AI бүтээлийн санаа нь болохоор хүн төрлөختөнд дуу хоолой харилцаа холбоог өгөөр бол төсөөлөхийн аргагүй гэсэн санааг ол илэрхийлсэн уран бүтээл байгаа. Ингээ 4 км газар ойрсоор алхлаа. Darling Harbour-аас эхлээд хойшоогоо Барангөрөө, тэгээд Rocks-ороо ороод, тэгээд Opera House хүртэл алхсан. Нилээх алхсан. Тэгээд гадаа айгүй гоё юм. Ойр жавхуутан бороотой байсан. Тэгээд миний уртлын камер айгүй муу ажилладаг. Тэгээд хойтлын камер илүү ажилладаг болохоор хэрэгдэ бичлэгээ дандаа хойт камераар хийсэн. Өөрөө ер нь ороагүй. Тэгээд миний бичлэгийг үзэн маш их баярлаа. Тэгээд бүгдээрээ сайхан амраарай. Дараагийн бичлэгээр эргээд уулзъя. Түр баяртай.